нутаг минь тослоо. Хүндийн цэцэг саалаглан нэмэрлээ. Хөрсөн сүү шиг сэтгэл дэвэрлээ. Хүний хайлны чидэ мэрлээ. Зөөлөн зөөлөн бүхэндээ зэргүй сайхны өрөө шингээж зөнг зөнгөр хайрлан сөгсөө зөвийн нэрэл сайхан жимээ. Аруул дэвтээсэн цайг нуулаа. Аргалын галын их чинд дулаацлаа. Сайхан өглөөний мэндийг Hi-Fi дээрээс үзэж таньдаа хүргэж байна. Энэ өглөө өглөөний хэмэлт хөгжмийн булангаар дуучин чанцалт болмыг бид урьсан. За, юу түрэн танд өглөөний мэндийг сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Та бүхэндээс үзэгчтэй бас өглөөний мэндийг хүргэе. За, дуучин чанцалт болмоор ойрын үеийн сонир сайхан юу байна? За, удахгүй бас тоглолтоо ихж байгаа сурагдууллаа. Тийм. Ер нь бол Монгол орноороо 21 аймагаараа бүтэн тойроод ирсэн Улаанбаатар хотод хамтарсан хоёр тоглолттой байсан. Одоо яг анхны бидаасан тоглолттой их гэд бэлтгэл ажилдаа орчихсон явж байна. Зүгт өвч сэлгээ товч шиг гэрдэн шүүлээ. Синх мөрвөлсөн хүний замрэг сэрүүн зүүд шиг хуурдан шүүлээ. Чана хантэ амрвэн сэнгэ хамгийн анхны цомог нь одоо миний гарт энэ дуулахан хүлээ. За, үүний дараагийн цомог бас утахгүй гарах уу? Цомог бол одоо ирж байгаа. Хөвлөлтөнд явчихсан ирж байгаа. Корпорейт тоглож байгаа үзэгчдтэй, 1000 үзэгчдтэй дагалдуулж нөгөө плетендээ дагалдуулж өгөхөөр бэлгэнд явж байгаа цомог маань. Тэгээд цомгийн маань нэр их өргөц яг уран бүтээлээр нэрлэсэн л дээ. Хөөрхөн л юм чинь гэдэг нэртэй. Тэгээд хүмүүс алхахдаа нөгөө яг нэг бүсгөөчүүд өгтөд өөрсдөө зориулаад нэрлэсэн юм шиг бодоод. Ер нь бол миний бидас уран бүтээлийн нэр. Өмнөх цомог маань ч гэсэн уран бүтээлээр нэрлэгдэжсэн. Тэгээд нэг юм хөөрхөн нэртэй хөөрхөн цомог одоо удахгүй ирнэ. Багдад мартагдсан даашин дотроо багт өчөрөөд бүчгэрэгэрэ жим болсныг чинь сарын шахоорхно. Яг одоо миний гарт байгаа дуулан хүлээ. Энэ цамогт багтсан 10 дуунаас нь хамгийн их сэтгэлдэнд хүрдэг өөртөө таалагддаг тэр дуу аль нь вэ? Анхны цамогт маань бол бас 8 сол оромтэл хамтарсан 2 дуу орсон байгаа. Тэгээд өөрийн манд дуунуудаас бол яг ижидээ ирлээ, дуулан хүлээ гэсэн 2 дуунд маань хүмүүс илүү төвлөрсөн дуртай байдаг. Бас илүү сонсож байгаа бас мэдрэгддэг. Тэгээд ерөнхийдөө бол одоо 2 дахь цамог маань бол илүү хөнгөн онд айстай. Охтуудад бүсгүйчтэй зориулсан дуунууд илүү төлхөө орж байгаа. Хүмүүс яагаад ч юм надад тийм дуунууд илүү их санал олгоод байгаа. Өмнөх цамог маань бол үндэсний дээл хавцтай Монгол маягийг, Монгол юм аягийг харуулсан гэсэн бол одоо бол даа шинжтэй. Татаа дөнгөтэй охтуудад бүсгүйчтэй зориулсан дуунууд илүү төлхөө орсон байгаа. Үзэгчдэд хүргэхийн тулд мэдээж хамтарч ажиллаж байгаа хөгжмийн зохиолчдод ярам найрагчдад маань маш голлох үргийг бас гүйцэтгэдэг болов. Таны хувьд ер нь уран бүтээлд нь ямар хөгжмийн зохиолчдтай цаашлаад найруулагчтай хамтран ажиллаж байна? Ерөнхийдөө бол олон олон хүмүүс байгаа л да. Гэхдээ миний төлхөө ажилладаг гэвэл манай соёл урлаг сургуулийн манай анги даасан багш Шатрын Үлзий Баяр гэж хөгжмийн зохиолч, мундаг хөгжмийн зохиолчтой би бол одоо дөрөндөө хийсэн байгаа. Яг намайг бид нэр яг нэг мэдэрч хийж өгч чаддгийм болоо гэж боддог. Тэгээд уянгийнч тер
хөнгөн аястаач тэр уран бүтээлүүд бас байгаа. Аль сайн гэсэн болгоныг шин шин юмнуудыг хийж байгаа, шин шин студид дээр очиж уран бүтээлүүдэд хийх өнгө аястаа өөрчлөхийг зорддог. Залуу уран бүтээлчдээ өөрсдөөсөө гарч болох тэгэхээр бүр одоо бүхэл нөөц боломжоо гаргаж иж үзэхдээ танигддаг тийм ээ. А таны хувьд яг за энэ талаа илүү их барьвал миний хувьд амжилт илүү олох юм а гэж тэр боддог тэр зүйлс нь бас юу аах вэ? Ерөнхийдөө бол намайг хүмүүс авих инээмсэглэдэг байхгүй. Тэгээд дандаа л үргэлж инээж явдаг. Дандаа хүмүүстэй инээмсэглэл чаарцдаг гэж ярьдаг. Тэгээд ерөнхийдөө бол дуулахтаа ч гэсэн авих инээдэг. Тэгэхээр заримдаа ингээд нөгөө уянгийн дууд болох уулна сонирхол байдаг байхгүй. Тэгээд надад ирдэг дуунууд нь дандаа тийм хөнгөн өнгөстэй, хөнгөн өгчмтэй тиймэрхүү дуунууд ирдэг. Ганц хоёрхан уянгийн дуунууд ба тэр дуунуудтай бас өөр клипээ хийхдээ дуулахтаа бас их мэдэрч дуулсан гэж өөрийгөө боддөн штэ бас хаяа нэг ч гэсэн өөр өнгө аяс гаргахыг хичээдэг. Клипээ хийхдээ хамгийн их ямар өнгө аясыг барихыг хүсдэг юм бол? За мэдээж уран бүтээлчд хүмүүс бол тухайн үедээ дуудаа тохируулаа шинэлэг хувцлалт юм уу тухайн үед тренд болж байгаа үндэсний болон шинэлэг хувцлуудыг өмсгийг зарим зохиол дээрээ бас ажиллана. Миний өөрт одоо хамгийн таалагдж байгаа клип гэвэл хамгийн сүүлд гарч байгаа уран бүтээлүүдтэй би илүү их өөрөө ч нөгөө нэг өөрийнхөө дотоод ертөнцийг нэхийг илүү их зарсан учраас миний яг дотор хүн юу хүсэж байгаа вэ гэдгийг маань бас арай жоохон төлхөө илэрхийлсэн гэж бодож байгаа. Хайрын зөн, хөөрхөн юм чинь гэдэг хөнгөн өнгө хөгжмтэй. Тийм дүнүүдэд маань илүү нөгөө нэг охинлог тийм оخت хүсгүүчүүдэд зориулагдсан. Тиймэрхүү клипнүүд л бас хийж өгсөн. Тэгээ энэ клипнүүдтэй бас илүү төлхөө дуртай байгаа. Зүгийн цэнхэр салхаа зүгдээ дайгаа цэрлээ зөөлөн шивэрээ бороо зүсэрчил байгаа даа. Өглөөний хөтөлбөр оролцлоо, маш баярлалаа. Ажлын хамт олонд нь бас дахин дахин баярлалаа гэж хэлье. Хамгийн эндэн аюулгүй зүрхэн тушаа тэгтэй бид энэ өглөө Hi-Fi Records-ээс та бүхэндээ дуучин чанцалт уламтай хамтран өглөөний хэмнэлийнхаа шинэхэн дугаарыг бэлтгэн хүргэлээ. Өглөө хөтөлбөр үзэж та үргэлжлүүлэн хүлээ авч үзнэ. Намарлаг бодлоо илгээлээ. Навчис хэ